Олон улсын Улаанбаатарын их сургуулийн хууль зүйн сургууль. Эрх зүйн ухамсар сэдэвтэй бяцхан контентыг та нартаа хүргье. Өвлийн нэгэн жавартай өглөө Наран охин сургуулийн зүг яаран яаран алхаж байлаа. Ирийн алхах зуураа тэрээр Нээрээ багш эрх зүйн ухамсар гэж юу вэ гэж асуусан. Нээрээ юу юм бол оо? Хэмээн бодсоор алхаж байв. Гэтэл охины нүдний үзүүрт нэгэн хог хогийн савны хажуугад унасан байгаа харагдлаа. Охин түүнийг авч хийхийг хүссэн ч гараа гарган дааруулахаасаа төвөгшөөн орхиж явахаар шийдэв. Гэтэл хаанаас ч юм бяцхан сахиусан тэнгэр гарч ирээд охинд Эрх зүйн ухамсар гэдэг чинь чиний одоо хийх энгийн л нэгэн үйлдэл юм. Харин чи юу хийхээ өөрөө шийднэ. Гэж хэлэн охин руу харав. Охин хэсэг бодсоны эцэст хогийг авч хогийн саванд хийчхээд цааш хичээлдээ алхлаа. Гэтэл Саран Болдоо хоёр ч мөн хичээлдээ явж байв. Наран охин тэдэн дээр очиход тэд гурвуул хамт цааш хичээлдээ явав. Хэтэрхий даарсан тул Саран Болд хоёр гарц руу алхахаас залхууран гарцгүй газраар зам гарчхав. Наран охин тэднийг харан ардаас нь даган гарах гэтэл нөгөө л нэг сахиусан тэнгэр гэнэт гарч ирэн Хууль дүрэм журам биднийг хамгаалах гэж л байдаг. Харин энэ хууль дүрмийг мөрдөн өөрийн аюулгүй байдлаа хангах нь чиний ухамсар юм шүү дээ. Гэж хэлээд алга болов. Ойлгосон наран охин гарцны зүг аяархан гэгчин алхлаа. Ёо, гарцгүй газраар зам ам гарах юм бол гарц өрн байж яад юм? Одоо нэг хүүхдүүд үү? Хэмээн уурлажээ. Саран охин ч аюулгүй сургуульдаа ирлээ. Ангийн хаалгаар ороход ангийнх нь найзууд цөм ирчихсэн багш нь хичээлээ эхлэх гэж байв. Ийн хичээл орсоор тарах цаг нэгэнтээ болжээ. Ийн наран охин дэвтэр номоо бүгдийг цүнхлээд ангийнхандаа баяртай гэж хэлэн гэр лүүгээ яаран гарч одов. Гэтэл наран охин гэнэт нэгэн зүйлийг саналаа. Номын санд өнөөдөр авч очиж өгөх ёстой байсан номоо өгөөгүйгээ сая л нэг санав. Гэсэн хэдий ч тэр За, энэ хүртэл ирсэн юм чинь яаж буцаж сургууль руу явах вэ дээ? Маргааш л өгчье. Хэмээн бодон санаа амран зогсож байтал нөгөө л нэг сахиусан тэнгэр ахин нэг удаа гарч ирэн Хүүй, Нараа, жижиг ч гэсэн дүрмийг баримтлах нь хамгийн хариуцлагатай үйлдэл юм шүү дээ. Маргааш гэдэг үг амархан ч амлалтаа биелүүлэн дүрмээ сахих нь хамгийн гайхалтай зүйл. Гэж хэлээд алга болов. Охин ахин бодон Тийм дээ. Дүрэм бол дүрэм шүү дээ. Энэ ном надаас өөр хэн нэгэнд маш чухал хэрэгтэй байгаа ч юм билүү. Өнөөдөр өгсөн нь дээр юм байна. Гэж бодоод сургуулийн зүг эргэн алхлаа. Наран охиныг зөв сонголтоо хийн зөв үйлдэл хийж байгаад нь ихэд баярласан сахиусан тэнгэр ардаас нь инээн харж зогсов. Хүүхдүүд ээ, өдөр тутмын амьдралдаа бид олон дүрэм хуультай тулгардаг. Хичээлдээ цагтаа суух, нийтийн дэг журмыг сахих, бусдын эрхийг халдахгүй байх зэрэг энгийн мэт боловч цаанаа эрх зүйн утгатай үйлдэлүүд юм. Эдгээр дүрмийг зүгээр нэг айдас бус утга учирыг нь ойлгож дагаж мөрдөхийг эрх зүйн ухамсар гэдэг. Эрх зүйн ухамсар нь хүний хуулиас айдаг бус хуулийг дээдэлдэг иргэн болгон төлөвшүүлдэг. Өөрийн эрхээ мэддэг хүн бусдын эрхийг ч хүндэлдэг. Харин эрхээ зөрчүүлсэн үед уурлаж маргааныг хүчээр шийдэх бус хууль ёсны арга замыг сонгож чаддаг. Тиймээс эрх зүйн ухамсар нь хүн бүрийн өдөр тутмын амьдралд хэрэгтэй суурь ойлголт юм. Би жижиг зүйлээсээ эхэлж эрх зүйн ухамсартай байж чадвал шударга, хариуцлагатай нийгмийг бүрдүүлэх болно.